За жил бүрийн 3 дугаар сард болдог тус үзэсгэлэнд ганц л улс түнш орноор оролцдог юм байна. За ITB Берлин үзэсгэлэнд 190 орны 10,000 гаруй аялал жуулчлалын байгууллагууд оролцох юм а. Дэлхийн онцөг болон бүрээс 170,000 орчим хүн үзэж сонирх юм байна. За ирэх сарын 3-аас 8-ны өдрүүдэд болох үзэсгэлэнд Монгол улс гол түнш орноор оролцож байгаа учраас ерөнхийлөгч элбэгт орж нээлтийн ажиллагаанд үхэлэх юм байна. За үзэсгэлэнд Монголын засгийн газрыг төлөөлж байгаль орчин ногоо хөгжил, аялал жуулчлалын яам, нийслэлийн аялал жуулчлалын газар, хувийн хэвшлийн 16 төр оператор компани 50 гаруй аялал жуулчлалын компани оролцохоор бэлтгэл ажиллагаа хангачээ. За орчин үеийн хөгжилтэй улс орнуудад байгалийн баялаг тулгуурласан салбарт биш үйлчилгээний салбарт илүү тулгуурласан эдийн засгаа хөгжүүлсэн юм бодлогыг хөгжүүлж байгаа. За энэ бодлогыг бас бид одоо нэлээд суралцах ёстой гэж ингэж үзэж байгаа. За Монгол улсын төр засгийн зүгээс утаагүй үйлдвэрлэл үл үзэгдэгч экспорт хэмээх нэрийдэг аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэхэд өндөр ач холбогдол өгч одоо энэ арга хэмжээнд оролцож байгаа. За Монголын эдийн засагт үйлчилгээний салбарын үүрэг ролийг нэмэгдүүлэхэд аялал жуулчлал ихээхэн боломж өгнө гэж бид бас үзэж байгаа. Өөрөөр хэлбэл өнөөдөр зөвхөн байгалийн баялгаас хэт хамааралтай байгаа эдийн засгаа солонгоруулахад энэ аялал жуулчлалын одоо яармагт оролцох аялал жуулчлалынхаа тоог нэмэгдүүлэх, аялал жуулчлалынхаа салбарыг хөгжүүлэх одоо бидний гол зорилго байгаа гэж үзэж байгаа. За 2014 онд Монгол улсад 393,000 жуулчин ирж аялал жуулчлалын салбарын за орлого 253.8 сая доллар байсан нь дотоодын нийт бүтээгдэхүүний 529%-ийг бүрдүүлсэн байна. Берлинд болох үзэсгэлэнд амжилттай оролцсоноор аялал жуулчлал өсөх боломж бүрдэнэ гэдгийг салбарын сайд хэллээ. Засгийн газар 2015 онд 600 мянга, 2016 онд 800 мянга, 2017 онд 1 сая жуулчин хүлээж авахар төлөвлөж зорилт тавиад байгаа юм а. Тэгж байгаа. За 2014 онд Монгол улс нийт 417,000 орчим 393-аас 417,000 орчим жуулчин ирсэн гэж үздэг. За энэ бол 253.8 сая ам долларын одоо орлогыг оруулсан гэж үзэж байгаа. За энэ бол дотоодын нийт бүтээгдэхүүний 529%-ийг эзэлж байгаа гэж бид нар үздэг. Тэгэхээр энийгээ бол бид цаашдаа нэмэгдүүлж 2020 он гэхэд бид нэг 2 сая жуулчныг Монгол улстай авдаг ийм одоо улс орн болно гэсэн зорилгыг тавьж өөрөөр хэл эдийн засгаа солонгоруулж эдийн засгийн нэг одоо дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх одоо хувийн жингээр нэг 14% төргнө гэсэн ийм одоо том зорилтыг болоос тавьж байгаа маа. Энэ бол энэ ажил маань бол төрийн ажил бол ганц биш юм аа. Төр хувийн хөвшил, төрийн бүс байгуулгын түншлэлийн ийм гурвалсан түншлэлийн том хэлхээ холбоо гаргаж ирья гэдэг үүднээс төрийн байгууллагууд буюу дөрвөн одоо аялал жуулчлалын чиглэлээр ажилладаг мэрэгжлийн төрийн бүс байгууллагууд за хувийн хөвшлийнхэнтэйгээ нийлээд аялал жуулчлал ирээдүйн гэсэн юм төрийн бүс байгууллага байгуулад энэ байгууллага нь одоо энэ ажлын хэсгийн одоо гол ачаа гүрч одоо үйл ажиллагааг зохицуулж явж байгаа маа. Энэ утгаараа төрийн ажлыг бас чиг үүргийг бас төрийн бүс байгууллагууд хувийн хөвшлийнх нь хэрэгжүүлж байгаа гэдэг энэ одоо онцлох зүйлийг бас хэлхэн зүйтэй болов гэж бодож байна. За ITB Берлин олон улсын үзэсгэлэнд оролцсноор тухайн оронд ирэх жуулчдын тоо 15-30% нэмэгдэх гэсэн судалгаа байдаг байна. За үзэсгэлэнгийн үеэр болон дараа нь бүтэн жилийн турш Германы хэвлэл мэдээллийн хэрэгслээр Монголын талаарх мэдээллийг дамжуулан Европын холбооны 570 гаруй сая хэрэглэгчдэд хүрэх юм гинэ.